За юу хэлэх билээ? Эгч нь салаад үлгчтэй юм уу? Салаад 3 3 болсон байна даа. Дээш яваад. Тийм аймар уртаас нь тайрахгүй зүгээр мэдээ нэг хуруу муруу тайрал салааг нь төчмөрөх юм. Чи нэг хуруу гэхээр салаа нь гүйж авагдахгүй байхгүй юу? Тийм. Мэдээ нэг хуруул тайраад салааг нь ингээд аятайхан түүчмэрх уртаас нь авахгүйгээр. Нэг чи тэгэхээр салаа нь гүйж авагдахгүй байгаа байхгүй юу? Үгүй чи харин би хэлээд шүү дээ, ингээд салааг нь аваад уртаас нь тайрахгүй. За ямар өнгөөр үсээ будуулах вэ? Юу эгч нь болохоор шүү дээ ингэмээр байгаа. Үндсэн өнгө нь ер нь бор. Тэгснээ ер нь ингээд наранд гарахаар нэг тийм ягаан эсвэл нэг гоё цэнхэр ингээд солонгорч харагддаг. Ер нь бол тэгж будуулмаар байгаа байхгүй юу? Яг нэг тийм гоё. Тэгээ бас нэг ингээ өөр харахаар ингээд харч юм шиг тий. Нэг тийм гоёор. Үгүй та яг ямар өнгө гэнэ? Харин эгч нь хэлээд байна шүү дээ. Бор хэрнээ ингээд гоё цэнхэр ягаан харагддаг. Тэгээ бас хар харагдах боломжтой. Тийм өнгөөр будуулмаар байгаа байхгүй юу? Тодорхой хэлж байгаас тэг чинь. За эгч ингээд таны ус одоо ингээд одоо ширэлдээ зурлах нь гайгүй за. Өө за ашгүй. Одоо мэдээ ирэх 7 хоног гэхэд гайгүй урт болчих штэ тий. Тэр нь ч юу юм бэ? Та нэг курсээр нь эмчилгээндээ орж иж яг үр дүнгээ үзүүлэх байхгүй юу? Өө тийм үү, би нэг тэгэхэд гайгүй ургачих юм байх гэж бодсон штэ. Тэгвэл шалд хэрэггүй юм шүү чинь. Та эгч үсээ яах вэ? Оо мэд өөрөө мэдээл нэг тийм орчин үеийг тарчих уу? Тэгэх үү? Тэгээд Танд өөр чинь санаа нь байхгүй. Байхгүй, мэд өөрөө л бит. За. За эгч таны үс чинь ингээд хөвсгөр болохоор шулуун тарьчихлаа ямар юм? Гоё гоё наа гоё. Одоо Гэтэ арай л их тарьчихсан үгүй юу? Одоо гадаа халуун тийм гоё богинохон чинь гоё сэрүүхэн амар шүү дээ. Ямар юм? Зүгээрээ зүгээр гоё. Гэтэ энэ арай өнжийлэг үгүй юу? Юу гэж тэ эгч чинь трендлэг байхгүй юу? За баярлалаа мэд..